Манчестер Сити талбайд Тоттенхэмийг хүлээж. Дэлхийд таашаагдсан Тайгер шар айраг дэлхийн хөл бөмбөгийг хэрэглэгч та бүхэндээ улам ойртуулахыг зорьсоор ирсэн билээ. Энэ удаад хөл бөмбөгийг үзэхэд илүү амттай болгож дэмждэг дэлхийн шилдэг клубийнхээ тоглолтыг дэргэдээс нь үзэх алтан боломжийг олгож байна. Премьер Лигийн тойрог бүрээс Тайгер Тааварт сонгогдсон тоглолтод хэн гэдэг тоглогч хэд дэх минутанд голдохыг хамгийн ойрхон, хамгийн түрүүнд таагаад тойргийн ялагч улмаар супер ялагч болоорой. Та бүхэнд Тайгер Тааварт хэрхэн оролцохыг дэлгэрэнгүй танилцуулъя. Премьер Лигийн тойрог бүрээс Tiger брэнд нэг тоглолтыг сонгон авч Tiger Tower-ыг явуулах бөгөөд тоглолтуудыг Facebook хуудасаараа зарлана. 7 хоногийн 5 гараг бүр тухайн тоглолтын нэвтрэх код буюу Tiger Password болон Tiger Tower-т оролцох 36 тоглогчийн нэрсийг зарлана. Тоглолтын өмнөх баасан гарагийн 21 цагаас Tiger Tower нээгдэж таны Tower мессежийг хүлээн авч эхэлнэ. Та Tower-аа Tiger Password, тоглогчийн нэр, гол оруулах минут гэсэн дараалалаар 132 тэг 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 гэсэн дугаарт мессеж бичин илгээгээрэй. Tiger Tower тоглолт эхлэхээс 5 минутын өмнө хаагдана. Нэг тойрогт нэг дугаараас нэг л тааврын хариултыг хүлээн авахыг анхаарна уу? Тухайн дугаараас дахин хариулт илгээсэн тохиолдолд өмнөх хариулт хүчингүй болж сүүлд илгээсэн хариултаар солигдоно. Гол оруулах тоглогч, гол оруулах минутыг хамгийн ойр таасан оролцогч тойргийн ялагч болно. Харин оролцогчдын оноо тэнцэх юм бол хамгийн түрүүлж илгээсэн оролцогч дээр нь эрэмбэлэгдэнэ. Таны хариултын минутын зөрүүг тооцохдоо хоёр үеийг тусад нь авч үзэхийг анхаарна уу? Жишээлбэл, та Агуэрог эхний үед голдоно гэж хариулт илгээсэн гэж бодъё. Харин Агуэро хоёрдугаар үед голдсон тохиолдолд та оноо авахгүй. Харин та нэмэлт цагт гол оруулна гэж бодож байгаа бол 45 дээр нэмэх нь 1, 90 дээр нэмэх нь 2 гэх мэт форматаар явуулахыг анхаарна уу? 46 гэсэн хариулт илгээсэн тохиолдолд энэ нь зөвхөн 2 дугаар үеийн 46 дахь минут болж тооцогдох юм. Тоглолтын дараах өдөр тойргийн тэргүүлэгчдийн утасны дугаар тааврын хариултыг Tiger Brand Facebook хуудасаараа зарлана. Тойргийн ялагч өөрийн дэмждэг дэлхийн аль ч орны багийн албан ёсны жерсийн дээр өөрийн нэрийг бичүүлэн авчруулах эрхийг хожино. Харин дараагийн дөрвөн байр Tiger Brand-ийн гарын бэлгийг хожино. Харин тойрог бүрийн ялагч нар сүүлийн тойргийн тоглолтын өмнө цугларч дахин Tiger Tower-аар өрсөлдөх бөгөөд супер ялагч өөрийн дэмждэг дэлхийн аль ч клубын тоглолтыг талбайд нь зочлон үзэх эрхийг авах болно. Танд амжилт хүсье. Хөл бөмбөгийг илүү амттайгаар.